Сайн байна уу? За Австралид одоо яг өвөл болцсон. Тэгээд гадаа юм уг нь өнөөдөр дулаахан л өдөр байна л да. Гэхдээ дулаахан ирнэ нэг тийм наатан өдөр. Тэгээд ер нь бол зузаан өмсч явж байгаа. Эхний ирсэн үедээ бол Австралийн өвлийг бараг шоолол эдгээр одоо эндээ бараг даарж байгаа хата гэсэн чинь яг нэг жилийн дараа гэсэн чи өөрөө яг ингэ ийм өмссөн. Америк, Монгол, Австралийн 3 улсын хоорондын одоо хумс урлалын салбарын хоорондын ялгааг нэг ярьж үзье. Тэгээд яг ямар ялгаа байна вэ гэдээ ингээд бодлоо л доо. За тэгэнгүүт Америкт болохоор юуг чухалчилж байна гэдээ ингээд харсан чинь customer service буюу одоо үйлчлүүлэгчийн хэрэглэгчийн тэр сэтгэл ханамжийг дэмжих тэр зүйл нь номер 1-т явдаг. Яагаад гэвэл бүх газрууд нь одоо нөгөө онлайн дээр одоо бидний ингээд ревю одоо бидний тэр өгсөн үнэлгээ гэдэг зүйлээр тэр газрыг сайн газар, муу газар гэдгийг тодорхойлж идэг учраас ерөөсөө салонууд customer service гэдэг юмаа л маш сайн одоо ажилчдаа сайн зааж сургаад үйлчлүүлэгч нартай ингээд сайн одоо тэр одоо customer service буюу одоо тэр хүмүүсийг хэрхэн сайхан тав тухтай сайхан тэр үйлчлэг авах уу гэдэг зүйлийг өгч чадчихна гэдэг чинь тэр салон урт удаа оршин тогтмох гол зүйл нь болж байгаа гэсэн үг байхгүй. Тэгээ тэр үднээсээ номер 1 нь customer service. За Монголд болохоор номер 1 нь юу вэ гэсэн чинь skill чадвар. Чиний ур чадвар гэдэг зүйл чинь Монголд чамайг хэн бэ гэдэг чинь тодорхойлно. Амар сүртэй. Ер нь бол Монголд бол яг юм ур чадвар гэдэг зүйлийг бол номер 1-т тавьдаг яг манай салбарын үед. Австрали болохоор номер 1-т нь юу орж ирж байгаа гэхээр мэдээж customer service дахиад орж ирж байгаа. Яг Америкт тэрнгээр адилхан. Хүмүүстэй customer service одоо нөгөө нэг review-ээр үнэлэгддэг учраас хүмүүстэй сэтгэл ханамжийг нь маш сайн өгөх ёстой гэдэг нэг зүйл явж байгаа. Давхар чухалд нь орж ирдэг нэг зүйл нь цаг. Австралийн ерөөсөө цаг гэдэг зүйл бол алт гэдгийг одоо бид нарт илүү сайн ойлгуулж өгч байгаа газар хэлээ. За, Америкт хоёр дахь зүйл нь юу байна гэсэн чинь Америкт бас л хурд. Тэгэд ингээ харангууд яг Америк, Австрали хоёрын зах зээл ерөнхийдөө бол ийм хурд болон customer service тэгээд гэдэг одоо яг ийм үндсэн ийм ойлголтууд гарч ирж байгаа шүү дээ. Энэ хоёроо ерөнхийдөө бол Америк, Австрали хоёрын одоо ийм хумс урлалын салбар айгүй хоорондоо адилхан харагдаж байгаа байхгүй. Гэхдээ нэг жоохон өөр юм нь юу байж болох юм гэхээр Америкт байхдаа би Монгол салонд ажиллаж исэн. Дээрээс нь нөгөө нэг юм өрсөлдөөн рүү нь ерөөсөө орж үзээгүй. Одоо өрсөлдөөн рүү нарах юм бол би Илээд яваад Илээд байгаа одоо тэр одод дээр ч юм уу тий одоо ажилдаг. Одоо тэр нэг залзаа гэдэг охин мэдэрч залаа энэ охин биш тий. Одоо энэ охин жишээлбэл ингээд надаас илүү Америкийн зах зээлийн өрсөлдөөний тэр салбарыг аягүй сайн ярьж чадах байхгүй. Би болохоор яг тийм зүгээр энгийн одоо салон энгийн аль нэг салон буюу тэрэн дундаа бүр Монгол салон ажиллаж байсан учраас яг тэр vibe-ийг л яриад байгаа гэсэн. Тэнгүүд Монгол болохоор яг энэ Америк, Австрали хоёр ч хоорондоо нэлээд төстэй байгаа тийм шүү дээ. Тэнгүүд Монгол нь ямар вэ гэвэл Монгол бүр яг ингээд шал өөр. Тэгсэн чинь юу байна вэ гэсэн чинь Монгол деталь ажиллагаа дээр хурдыг ерөөсөө огт тэгж чухалчлахгүй одоо customer service гэдэг юмыг чухалчлахгүй байгаа даа шүү дээ Монголынх. Тэгсээр нэ Монголын номер 1 нь болохоор одоо skill чадвар гэдэг юм номер 1-т нь тэгээд хоёрт нь болохоор деталь ажиллагаа буюу ингээд жижиг сажиг деталь зүйлүүд дээр анхаарах гэдэг зүйл гарч ирж байгаа. За ингээд энэ гурван улсыг ингээд одоо хооронд нь дүгнээд ярих гэж үзье л да. Дүгнээд нэг өгүүлбэрээр ингээд одоо өөрийнхөө дүгнэлтийг хэлээ. Америкийг бол би тайван сайхан доктортой амьдрал гэж хэлнэ. Ягаад гэвэл би ямар ч өрсөлдөөгүй тийм тайван сайхан доктортой одоо газар ажиллаад цалингаа аваад амьдраад болоод исэн учраас тэгэнгүүт Монголыг болохоор би юу гэж тодорхойлж болох вэ гэхээр
суралцаж хөгжиж чадвараа ахиулах боломжтой нөхцөл байдал гэж харж байгаа. Яагаад гэвэл Монголд бол яг бидний сургалт, семинар одоо юу гэдэг өөрсдөө хөгжүүлэх гэвэл бүх зүйл биднэрт нээлттэй байдаг. Бүх зүйл байгаа. Тэгээ Монголд байх хугацаанд би бас өөрийгөө бүр шинээр дахиж одоо нээсэн гэж хэлж болно. Яг ингээд Америкаас Монголд очиод буцаж амьдраад яг нэг салбартаа ажиллаад амьдрах тэр 6-7 жилийн хугацаанд би яг өөрийгөө шинээр бүтээж чадсан тэр одоо хугацаанд гэсэн үг. Тэгэхээр би бол Монголын салбарыг бол суралцаж хөгжиж чадвараа ахиулах боломжтой нөхцөл байдал гэж харж байгаа. Харин Австралиг бол цаг бол алт гэж харж байна. Австрали бол яг ингээд үнэхээр чи нэг цаг ингээд тэр газар цагаар нь цалинжиж байгаа шүү дээ. Чи чамд тэр хүн одоо ажил олгогч чамд нэг цагийн цалин төлж байгаа. Цаг болгоноор нь цалин гэж төлж байгаа. Чи тэр газар 5 цаг ажиллана гэд одоо цагаа тэмдэглэсэн бол чамд 5 цагийн чинь л мөнгийг төлнө шүү дээ. Тэгэнгүүт яг тэр 5 цагийн хугацаанд би одоо за нэг 2 үйлчлэгээтэй 3 үйлчлэгээтэй ч юм уу байлаа гэж бод. Тэгэнгүүт надад 1 цаг илүү гарчлаа. 1 цаг ингээд одоо би үйлчлэгээгүй бодохгүй байлаа гэж бодоход би тэр 1 цагийг би зүгээр сууж чадахгүй. Яагаад гэвэл тэр 1 цаг ч гэсэн надад төлөгдөж байгаа цалин байгаа учраас би тэнд ямар нэгэн зүйл хийхийг хүснэ. Тэгэнгүүт тэр ажил олгогч ч гэсэн чамд тэр 1 цагийг бас зүгээр өгөхийг хүсэхгүй. Мэдээж хинч тэгэж тэг хинч зүгээр байгаа юм. Зүгээр маа гэд тавд өгөхгүй шүү дээ. Тэгэхээр тэр газар ч гэсэн чамаар яг тэр цагийг ашиглаад тэр цагт чамд тохирсон юу хийж болохоор юм гэдгийг чинь хэлж өгч хийх ёстой болчихж байгаа юм. Тэгэхээр бас юм бүр юм аль талаасаа цагийн зохион байгуулалт, цагийн үнэлэмж гэдэг зүйлийг бүр үнэхээр тулталж байгаа. За, Австралийн 2 дахь чухал зүйл нь юу вэ гэх юм бол communication. Communication гэдэг нь би чамд нэг юм хэллээ гэхэд чи тэрийг ойлгосон үгүй юу гэдгээ заавал давхар чекэлж авах хэрэгтэй, давхар шалгаж авах хэрэгтэй гэсэн. Энийг одоо юу гэж одоо жишээр тайлбарлах юм бол ингэн за одоо reception ороод ирэнгүүт нь reception очоод үйлчлүүлэгчтэй ингэ ярьчлаа. Би хүний тусааг байлаа гэж дээ. Үйлчлүүлэгчтэй ярьлаа. Оо за та ямар үйлчлэгээ хийх үү? Яах вэ хөө? Гэт тэнгүүтээ ингээд за би ингээд French бодвол яг би завгүй болохоос манай reception ингээд өнгийн сонголчлаа штэ. Тэнгүүтээ над дээр ирээд Никол танаа хүн чинь French хэлэх юм гинэ. Funny Bunny Bubble Bath хоёрыг холоод тэгээд ингээд цагаан French гинэ гэт ингээд надад хэллээ гэж бодъё л та. Тэгэнгүүт би зөрүүлээд юу гэж хэлэх үү гэхээр Funny Bunny Love in the Bear тэгээд White French мөн үү гэт ингээд би асуув. White French үү гэт ингээд асуув. Тэнгүүд тэр хүн гэж хэлэнгүүт эн чинь эргүүлээд communication гинэ. Тэгэхгүй одоо манайхны буюу миний ингээд бидний гаргадаг том алдаанууд нь юу юм гэхээр энэ хүн French гэж шүү, Love in the Bear Funny Bunny хоёр Bubble Bath хоёрыг ингээд холиод ингээд ийм French хэлгэн гэж шүү гингүүд нь гэнгичдэг. Тэнгүүд яг тэрийг ингээд энэ яг сая нэрийн маань зөв сонсч авсан бол ойлгосон бол яасан бол гэдэг ингээд ямар ч хинт ч ямар ч юм эргэлзээ үүсгэх нөхцөлийг бүрдүүлж болохгүй гэж байгаа юм. Зүгээр л ингээд хоорондоо тийм үү тийм чи зөрүүлээд надаас яг асуу яг миний ингээд одоо хэлээд байгааг яг ойлгож байна уу гэд бүр яг ингээд би чамаас нэг юм асуух юм бол чи зөрүүлээд надад чи ингээд ийм хүсэж байна уу гэд ингээд лавлаж асуу гэсэн. Энэ бидний хоорондын харилцаа одоо communication гэдэг зүйлийг нэмэгдүүлж өгдөг. Ингэснээр бид нар баг болж ажилладаг. Тэгээ баг болж ажиллана гэдэг чинь дотроо бүр амар олон давуу талуудтай шүү дээ. Тэгээ би яг энэ салооныхоо энэ яаж ажилладаг энэ салооны менежмент гэдэг зүйл бүр надад бүр үнэхээр гой санагдаж байгаа. Би энэ зүйлийн талаар угаасаа дэлгэрэнгүй ярина. Явандаа оруулна. Гэхдээ энэ бичлэгэн дээр лав биш байна. Тэгээ цалингийн талаар ярьчих. За би Америкт очихдоо 2014 онд юу ч мэдэхгүй хүмүүсний талаар ямар ч ойлголтгүй тийм хүн очиод би $35 цалинжижсэн Монгол салаа шүү дээ. Тэгээд тухайн үед бол солонгос салаанууд бол $50, $40, $50-аар юу ч сурахгүй нэг автын байна гэж бас хүмүүс айгүйх тухайн үед ингээд ажиллаж явах явцад ингээд
хүмүүст айгүй хэлжсэн. Тэгээ би бол яг тхийг хүсээгүй. Яагаад гэвэл одоо тэр анх ажил оролж өгсөн хүмүүс маань манай байр сав одоо юу гэдэг нь тэнд ингээд миний ажиллаж амьдрах нөхцөл байдал бүх зүйлийг маань бүрдүүлсэн. Би унаанд ч мөнгө төгрөг зарлагдах шаардлагагүй. Би өглөө захиралтайгаа хамт машинд нь суугаад ажил дээр ирээл орой захиралтайгаа хамт ингээл машинд нь буугаад гэрийнхээ гадаа буцдаг. Маа захирал манай байранд амьдардаг. Би тэр нэг байранд амьдардаг учраас надад ямар ч тийм илүү зардал гарахгүй тэндээ ингээд айгүй амар ажиллажсэн учраас дээрээс нь тэр хүмүүс нь надад ингээ айгүй сайн тусалж дэмжиж ингэж айгүй гоё баг хамт олон байсан учраас би гарахыг хүсээгүй. Тэгээд тэр газраа ерөөсөө явтлаа Монгол руу очиж тэр газраа л ажилласан. Тэгээд $35 байжгаад Америкийн хамгийн гоё юм нь цалингийн одоо яг тэр салааны маань хамгийн гоё соёл нь одоо цалингийн систем нь яаж явдаг байсан гэхээр би юу чадахгүй байхдаа $35 байгаа штэ. Тэнгүүтээ эндээсээ би одоо педикюрэ хийдэг үйлчлэгийг авдаг болоод ирэх юм бол ингээд $5 өдрийн цалин дээр чинь нэмэгдэнэ. За тэгэнгүүтээ за би одоо ингээд хүний гар буддаг болчлоо гэж бодоход дахиад $5 нэмэгдэнэ. Хүний хөл одоо юу гарыг нь гэлэн будгаар буддаг боллоо гэж бодоход дахиад $5. За тэрэн дээр гоё л хийдэг боллоо гэж бодоход хиймэл хүмүүс хийдэг гэж бодлоо. Ингээд бүх үйлчлэгээнүүдээ би өөрөө чадвараа юмнуудаа нэмэх тусам миний цалин дээр өдрийн $5 нэмэгдчихэдэг. Тэгэхээр ерөөсөө би окей, sorry гэдэг л юм надаа угаас хүсүүсээгөө төрөн штэ. Тэгэнгүүт энийг дагаад миний бүр ингээд амар тийм би яг тухайд ингээд яг юм техникээр надад техникийн заагаад өгөх ингээд үнэхээр энийг ингэж тэрэн тэгэж ингэж хийдэж шүү гэд ингээд техникийн ч мэддэг хүн тэр дотор байгаагүй гэхдээ ингээд бор зүрхээр өөрөө туршиж хойлж мутгаж наавар цагуур нь оролдож үзэж ингэж ингээд чадвараа сайжруулад нэмж явсаар агаад хөөхөн яг ингээ Монгол руу буцах үедээ би тэр газар ч өдрийн $100-аар цалинждаг болчихж байгаа байхгүй. Тэгээд Америкийн хамгийн гоё юм чинь тэр $35 ч $100 ч хамаагүй чи хэдэн төгрөгийн цалинтайсэн тэрнэр чинь нэмээд давхар гарын мөнгө гэж өгдөг нь бас гоё. Тэнгүүд чинь гарын мөнгөөл за гарын мөнгө өдөртөө нэг за хүн анх ингээд муу байх одоо чадвар бага байх үедээ нэг одоо гарын мөнгө нэг 30-50 $50 хооронд өдөрт байдаг байсан байлаа гэж бодоход тухайн үед бол яг ингээ Монгол руу буцах үед нөгөө цалин $100 болсон байх үед чаа миний гарын мөнгө чинь ч гэсэн ер нь дунджаар $100 болчихсон хэмжээнд байсан байхгүй юу. Тэгэхээр ингээд одоо яг тэр мөнгө олох тал дээрээч тэр ингээд байгаа байдал дээрээч тэр яг ингээ тэгэхээр доктортой тайван сайхан тийм амьдралын намайг одоо тийм амьдрал байсан гэсэн үг байхгүй юу. Одоо хэрвээ би ингээд Америкта хум сурлынхаа чиглэлээрээ ингээд өргөжлүүлээд цааш нь амьдраад ажиллаад явах юм бол яг л ийм цалингийн системээр ингээд сайхан доктортой, тайван сайхан ажиллаад амьдраад яваад авах боломжтой тийм байсан. За Монголын цалингийн систем ярих юм бол Монгол болвол эхний ажилласан газартаа бол би 6 сар эхний ажилласан газараа 6 сар ажилласан. 6 сар ажиллахдаа би нэг ч төгрөгийн цалин аваагүй. За авсан бол нэг 100,000 200,000 авсан гэж магадгүй. Гэхдээ ерөөсөө бол тэгж бодохгүй байна. Аваагүй. За 2 дахь сарланд бол бас л 2-оос 6 сар бол бас л ямар ч цалин аваагүй. Тэгээд тэрнээс хойш нэг ажилласаа гарах хүртлээр бас л нэг жил гараа ажиллахад гарах хүртлээр яг гарах жил 8 сарын дараа ингээд гарч явах үедээ бол би нэг сая 300 мянган төгрөгийн цалин авдаг болсон. Сарын штэ. Тэгэнгүүт энэ чинь нөгөө цалингийн систем нь яаж авдаг байсан гэхээр Монголын аягүй санаа ингээд за 2 сар дагалдах хугацаа өгнө гэдэг. 2 сар дагалдах хугацаанд хүмүүс маань ингээд юмаа сураад чадвараа сайжруулад үйлчлэгээ авдаг болоод ингээд одоо дадлагчих хугацаа гэсэн үг штэ. Дадлагчих 2 сарын хугацаа өгөөд тэр дадлагчих 2 сарын хугацаанд сайн байгаа хүмүүстэй одоо дадлагчаад ингээд сайн басныхаа дараа цалин дээрээс нь ороод тэгээ эхний газар маань бол яг зөвхөн 30%-ийг нь цалинжуулна гэж тохирсон. Тэгээд явандаа ингээд чадвар чинь сайжрах юм бол ингээд 35%, 40%, 45%, 50% гэдэг ингээд нэмнэ гэж ярьсан. Гэхдээ яг ямар шалгуураар нэмэхээ бол хэлээгүй. Тэгээд тэр газраас бас юу ч сураагүй. Тэгээ би шууд гарсан. Шууд ч гэжтэй бас ч 6 сар гүрийж үзэж гарсан. Тэгээд дараагийн газар бол би үнэхээр их юм сурсан. Сурах юмтай ч газар байсан. Гэхдээ бас л яг адилхан 2 сарынхаа
2 сар дагалтна гэсэн. За окей, дагалт ял гэсэн үнгүү 2 сар дагалдах чинь уг нь бол ингээд би чадвараа одоо юу гэдэг ассистент одоо нэг юм дадлагчч гэсэн үг шүү дээ. Бүр ингээд дөнгөж хумсны талаар огт ямарч мэдлэггүй хүн бол 2 сар болол сураад мэдээд ингээд юмаа гартаа оруулаад авах нь бол за зөв хэрэг. Гэтэл ингээд миний Америкт тэр ингээд жил гарan ажилласан одоо Монголд ирээд тэр 6 сар ажилласан who cares ингээд адилхан бас ингээд 2 сар дагалт болно гэсэн. Тэгээд тухайд би за тэгээд яг надад яг тухайд юу гэж хэлсэн гэхээр ингэжсэн байхгүй. Бид нар чамаг гэхдээ ингээд яг энийгаал мөрднөө бид нар бол угаасаа ингэж 2 сар бол ингэж дагалтуулдаг энийгаал мөрднөө. Гэхдээ ингээд чи ингээд туршлагатай учраас чамаг ингээд үйлчлэгэн дээрээ ороод ингээд хүмүүс авдаг болоод гайгүй болоод ирэх юм бол бид нар бол чамд ингээд цалингич өгөөд явна гэсэн. Тэгээд окей гэд орсон. Тийм болов уу те. Тэр 2 дахь газар маань болохоор яг яаж цалинжуулдаг байсан бэ гэхээр саяас 0-аас сая төгрөгийн хооронд орлого хийсэн байх юм бол одоо нийт орлого олсон байх юм бол одоо үйлчлүүлэгчээс авсан мөнгө гэсэн үг. Тэр чинь миний мөнгө шүү. Үйлчлүүлэгчээс би 0-аас сая төгрөгийн хооронд 15 хоногийн үйлчлүүлэгчээс би 0-аас сая төгрөгийн хооронд үйлчлэгээ авсан байх юм бол би тэрний 30% авна. Саяас сая 500-ийн хооронд авах юм бол 35% авна. Сая 500-аас 2 сая авах юм бол 40% авна. 2 саяас 2 сая 500 авах юм бол 45% авна. 2 сая 500-аас дээш байх юм бол 50% авна. Тэгэнгүүт эн чинь 2-7 хоног тутамдаа энэ одоо 2-7 хоног тутамд олсон энэ сая төгрөг сая 500 2 сая 500 төгрөгөөс би 2-7 хоног тутамдаа би нөгөөдөө ингэж авах боломжтой гэсэн үг байхгүй. Тэгээ ингээд бодоод үзэхээр бас айгүй хөрхөн төгрөг гарч ирнэ. Одоо сард би чи 2 сая 500 төгрөгийн цалинтай ажиллаж болохоор гэтэл эн чинь нөгөө орлогоор цалинждаг учраас нөгөө хуваар цалинждаг системийн бас нэг хэцүү юм ингээд салон даун авах үед одоо хөнгөө байх үед салон чинь ингээд одоо улирлын чанартай ажил шүү дээ. Улирлын чанартай дагаад салон хямрах үед ингээд дагаад хүмүүсийн цалинж гэсэн хямрдаг нь хэцүү. Хоёрдугаар дөнгөж чадвараа сайжруулах гад дөнгөж ингээд одоо өөрийн гэсэн үйлчлүүлэгчтэй болох гээд дөнгөж энэ салбар руу орж ирээд удаагүй байгаа хүмүүст энэ цалингийн систем жоохон хэрцгий, жоохон хүнд, жоохон хэцүү тийм цалингийн систем санагцсан. Тэгээд яг би өөрөө яг ингэж сураад ингээл энэ ч надаа би чадвараа сайжруулах юм бол одоо би их хүнтэй болно гэсэн үг. Их хүнтэй болох юм бол би их орлоготой болно гэсэн үг. Тэгээд их орлоготой болоод ирэхээр би тэрнээсээ миний авах хувь ч гэсэн их байна гэсэн үг. Тэгэхээр энэ ингээд яг энэ цалингийн систем яг эцсийн бүлэгтээ яг ингээд надаас шалтгааллах. Үнэхээр надаас шалтгааллах зүйл. Тэгвэл надаас шалтгааллах ч гэсэн надаас шалтгааллахгүй зүйлээс ч гэсэн би тэр одоо ажлыг тэр цалингаар хийж чадахгүй байх боломжтой гэсэн үг байхгүй. Тэр нь юу гэсэн үг юм гэхээр одоо миний ар гэрээс миний одоо юу гэдэг үр хүүхдүүдэд үнэхээр ингээ өмсөх хувцс хонор одоо юу гэдэг ингээд яг нэм хүний одоо ойрын хүний яг нэг үндсэн хэрэгцээ гэж юмнууд байдаг шүү. Өсөхгүй байх, хүн хувцс өмсөх, хүн ингээд одоо юу гэдэг те ингээд хүний наазахын энгийн хэрэгцээнүүдийг биелүүлж чадахгүй байгаа тийм үед бид нар ингээд мянга дуртай зүйлээрээ ингээд цаашдаа энийгаа ингээд одоо хөгжүүлэх юм бол ирээдүгээ ингээд айгүй гой болгоно гэдэг ингээд мянга тийм хүсэл эргэмэлцэл тийм пашн мянга байгаад яг ингээ өнөөдрийн амьдрал дээр чи хөрсөн дээр чи ингээд тэр зүйл нь ингээд одоо өөрөө өгөөжөө жоохон ч гэсэн өгч явахгүй болвол хинч тэрийг давж гаргахад хэцүү. Бүр ингээд хэцүү. Тэр чи ар гэрн ингээд дэмждэг тийх боломжтой хүмүүс бол цөөхөн байгаа гэж харж байна. Тэгэхээр тэр утгаараа бол яг энэ цалингийн систем бол нэлээд хэрцгий гэж харж байна. Тэгээ би ч гэсэн өөрөө яг ийм хэрцгий цалингийн систем дээр бас ингээд өөрөө сурах тийм эрмэлзэлтэйгээр гүрийгээд тэсээд ажиллаад давхар манай нөхөр гэр бүл маань аягүй сайн дэмждэг, манай хадмууд маань аягүй сайн дэмждэг. Тэгээл манай гэр бүл миний хүүхдүүд бүгд ингээд намайг ойлгож дэмждэг учраас би ингээд энэ салбар дээр яг ингээд тогтож үлдэж чадсан. Түүнээс биш бүр үнэхээр ингээд шантарч гарч явмаар үед бол надад зөндөө байсан. Австрали
За Австралийн яриа. За Австралийн цалингийн систем болохоор яаж явж байгаа гэхээр ер нь Австралийн цалингийн систем юм байт юм байлээ. 21-ээс $35 хооронд байт юм байлээ. 21 гэхээр ер нь бол бүр ингээд энэ салбарлуу дөнгөж орж ирж байгаа ч юм уу. Гэхдээ мэдээж тэгээд энэ цалингийн одоо энэ чинь зар дээрээс харж байгаа л ерөнхий үнэ шүү дээ. Тэгэнгүүт тэр чинь газараасаа өөр ямар ч газрууд одоо жоохон хотоос зайдуу майдуу хол байрладаг газрууд өндөр цалингаар хүмүүс авч иж болно. Эсвэл зарим газрууд амар худлаа өндөр ингээ $32-аар цалинжуулна гэж хүмүүс аваад тэгээ нөгөө хүмүүсийн ажиллангууд цалингаа ерөөсөө ингээд амар өндөр үн хилцэн байжээс тэрийг ингээд ерөөсөө ингээд тогтвортой өгч чаддгүй ч юм уу ингээд янз бүр юм байт юм лээ. Тэгээ миний бол би бол ганц л энэ газараа анх ирэл ажиллаа. Биш өмнө нэг газар ажиллаж үзсэн маань болохоор нэг одоо нөгөө Америкт хүмүүс нь өөрсдөө ингээд хуваараа гэртээ салон ажиллуулад одоо хумсаа хийгээд одоо өрөөгөө тогтчуулаад салон болгоод байгаа гэж ярьсан шүү дээ. Яг тэрэн шиг энд тим хүмүүс их байдаг. Одоо тийм өрөө тогтчуулаад туршлагатай хүмүүсний хөвчлэн тэгээд одоо өрөөгөөрөө одоо гэртээ ингээ хүмүүсээ дуудаад авдаг. Тэнгүүд яг тим хүмүүсийг ингээ багтаа оруулчихсан тийм одоо лаксит гэдэг газар байдаг байхгүй юу? Одоо тэр би лакситыг энд оруулчих. Тэнгүүд лаксит одоо жишээлбэл цагийн $100 гэл надтай тохирчдөг. Тэгээд би өөрөө бүх параметрыг бүх юм авч очиод би нэг цагийн нэг үйлчлэгээ чинь тэр нэг цаг болно шүү дээ. Тэнгүүд нэг үйлчлэгээ нэг $100 гэж авдаг байхгүй. Тэгэнгүүт тэгэл нэг үйлчлэгээгээ аваад хоёр үйлчлэгээ бол хоёулангийн аваад тэгэл $200-аар аваад би өөрөө материалаараа хийсэн. Тэр хүн надад ажил болсон. Би 200-ыг аваад үлдсэнгийн тэр хүмүүс авдаг. Түүнээс биш үлдсэнгийн тэр хүмүүс авдаг. Тэнгүүд яг эндхийн тэр дуудлагаар очиж хийдэг систем ерөөсө $350-аас эхэлдэг. Нэг үйлчлэгээ $350-аас эхэлдэг гэж боддоо. Тэнгүүд яг тийм одоо би шууд зоки би мобайл хийдэг болъё. Би ингээд шууд мобайлаар хүн авдаг болъё гингүүд надад ямар ч үйлчлүүлэгч байхгүй шүү дээ. Эндхийн зах зээл дээр нэгэн дээр чинь. Тэгэнгүүт энэ одоо яг ийм үйлчлэгээ олж өгдөг, ийм үйлчлүүлэгчийг олж өгдөг газар гэсэн багхгүй энэ лаксит чинь. Тэгээд одоо тийм гэрээрээ салон ажиллуулад хуваараа ингээд өөрсдөө салон молооноо ажиллуулад ингэж явж байгаа хүмүүс давхар энэ лакситд бүртгүүлждэг. Тэгээд лаксит дээр ажил ороод ирэнгүүт хэн боломжтой байгаагаар нь лаксит ажиллаа өгөөд бид нар ингээд очиод ингээд хийчихдэг гэсэн. Тэгээ тэр үед дөнгөж манай баг маань төрөөд удаагүйсэн би ингээд хичээлдээ явж исэн болохоор надаа баг цагаар хай нэг ингээд ажил гараад ирэхээр нь очиж авчаад яг ингээд амар хөөрхөн таардаг байсан. Тэгээд тэр газар бол ингээд цагийн $100 оруулж цалинжиж ажилладаг байсан. Энэ салаа маань болохоор $25 гэдэг бол одоо ингээд сонсоход бол бага яг энэ тийм индастри дотроо салбар дотроо бол $25 гэдэг бол нэлээд бага сонсогдож байгаа ч гэсэн яванда ингээд миний хэл өсөөд одоо өшөө эндхийн одоо зах зээлийн илүү сайн ойлгоод эндхийн хүмүүст яг миний ямар одоо давуу тал ямар чадвар илүү ингээд энэ хүмүүст хэрэгтэй байна гэдэг зүйлээ ингээд анзаараад өөрийгөө дахиад энд ингээд хөгжүүлээд эндхийн одоо зах зээл дээр ингээд хөгжөөд явж хахад аяндаа миний энэ $25 цагийн цалин хэд болохыг бол би үгээр хэлж мэдэхгүй байхгүй. Яагаад гэвэл одоо боддоо манай захирлын зөвхөн акрилны 7 хоногийн сургалт нь $5,000 гэдэг. Зөвхөн акрил зан дээр. Тэгээд 7 хоног зан дээр тэгээд $5,000 гэдэг. Тэгээд одоо байнга саруулах ингээл хүмүүс аваад стил явж лээ. Баа захирал бас хажуугаар нь мобайл сервис хийдэг. Тэгээд мобайл сервисээ юмнуудаа авч яваад бид нарт бас мобайл ажил өгдөг. Тэгээд би бол яг одоохондоо мобайлыг бол хийж эхлэх байгаа. Хийж эхэлж болно. Надаа хизээ бэлмэн хэлэрэг гэсэн. Тэр үед бол цалин ингэн гэсэн. Өөрөө 60-40%-аар цалинжуулна гэсэн. Тэгээд салоноос байгууллагаас бүх юмаа гаргаж өгнө. Одоо цүнхэн дотор тэр одоо мобайл сервис хийхэд хэрэгтэй ямар бүтээгдэхүүн бүх зүйлийг нь салоноос цаанаас гаргаж өгнө. Тэгээд 60-40% цалинжуул. Тэгээд 60 нь надад ирэх мөнгө. 40 нь салон захирал авах мөнгө. Гэвь боддоо тэгээ бас дээрэс нь саяхан бид нарт сургалт өгж байгаа байхгүй юу? За ингээд акрил заах хэрэгтэй байна. Ингээд миний техникийг мэдээд аваа, сураад аваа. Би ингээд чамд техникийг харуулмаар байна. Окей. Тэгээд миний амралтын өдөр цаг бичиж өгөөд тэгээ очисон. Тэгсэн чинь тэр
надад 5 цаг бичиж өгсөн байсан. Тэр 5 цагийн цалин надад орсонгүй одоо. Би сургалт авах гэж, би тэр хүний техникийг сурах гэж би цалин авчиж байгаа байхгүй. Тэ би амар гайхаад бат тийм байж болт юм уу? Бодлоо би хизээч тийм авд үзээгүй, тэгж үзээгүй. Би сурах гэж байгаа бол би өөрөө л төлөх ёстой гэж боддог гэсэн. Хичнээн тэр миний нэр гарахгүй ч гэсэн тэр байгууллагын нэр гарах ч гэсэн тэндээс би л юм авч үлдчихэж байгаа гэдэг үднээсээ би мөнгө төлдөг. Угаасаа надад тэгжэл хэлдэг байсан. Тэнгүүд энд болохоор бүр ингээд чи яагаад надад энийг ингээд төлж байгаа юм гээ асуусан чинь чи угаасаа энийг сурж аваад мэдчихэж чи дараагийн орж ирж байгаа хүмүүстэй энэ техникийг зааж өгнө. Тэгжиж чи өөрийнхөө техник, миний техник хоёрыг хольж энийг ингээд зааж өгч би цааш нь ингээд чамаа багшлуулахыг хүсэж байна. Тэгэхээр багшлуулах гэж байгаа учраас би чамд одоо чамайг тренер бэлтэж чинь ингээд багш болоход ингээд чамайг ингээд өөрийнхөө одоо арга барилтаа уялдуулж хослуулж бэлтэж байна. Тэгэхээр би чамд мөнгө төлөх нь зөв шүү дээ. Тэр хүн яагаад гэвэл намайг багшаар ажиллах гэж байгаа учраас сонирн багаз ерөөсөө амьдралдаа тийм авч үзээгүй. Тэгсэн чинь тийм л байх хэрэгтэй юм байна. Хамгийн сонин тэгээд мэдгүй ингээд ямарчсан би ийм зүйл байдаг шүү гэдгийг л монгол хүмүүстэй, артистуудтай хэлхийг үнэхээр хүсэж байна. Энэ салбар дээрээс миний харж байгаа. Тийм одоо энэ өөр улс орнуудад ингээд биднэрт ямар их боломж давуу талууд үүсч болохыг бүр ингээд би зүгээр л яг ийм их зүйлийг ингээд сураад, анзаараад, ойлгоод ингэж байгаа болохоор нэг ингээд ганцаараа үлдээж чадахгүй байна. Энэ үнэхээр ингээд хин нэгэд хэрэгтэй байж магадгүй. Тийм болохоор хэрэгтэй нэгэд хүргээрээ. Тэгээ энэ хүртэл хамт байсан баярлалаа. Энэ хүртэл яг ингээд хамт суугаад нэг ингээд одоортлон сонсож байгаа гэдэг чинь чи ч гэсэн хөгжихийг хүсэж байгаа гэсэн. Тэгээ чанд ч гэсэн амжилт хүсье. Хамт хөгж.